Хүрхэн царайг чим ганцхан бил хармаар байна. Дандаа бэлтээс юм байгаа юм байна. Их том юм байна. Манай харуул саруулцах юм байна. Миний өвөр дээр хамгийн тавин токен. Хантаахад бүх юм дүм зүгээр окей. Байхад би илүү зүйл хүсгүй. Шидэл байсан ч өөр хүний гогт үсгүй. Ширүүн хараад зурглаач. Гэж юм. Бэрэ гуд. Рожо торол. Хош нэрэл байлаа. Хүрхэн царайг чим ганцхан бил хармаар байна. Хүрхэн байсан ч би зөвхөн чамаа касаар байна. Одоо интервью хийндээ амрагчдад хизээ германд ирлээ. 82 оны 9 сард ирлээ. Бүх нэр хэсэг бол тийм үү? Тийм. Оо тийм үү? 82 оны 9 сард баах хийж автгаа ирчихлээ. Тэгээд Монголд очиж удаа амьдэрсэн үү? Нэг манай охин төрж яхад л нэг 6-7 сар байсан. Тэгээд 82 оноос хойш германд тэгээ монгол хэлээр сайн ярьж шээ, тийм. Аа баярлаа. Хичээж байгаа шүү. 82 он гэдэг чи одоо хэдэн жил вэ? Бараг 60 жилийн өмн юм уу? Тэр 40 жил байна. Сүши ер нь хизээнээс эхэлж сурсан. Аа 99 оноос эхэллээ л 2000 гэдэг 40 жил хийжсэн гэсэн бай. 2000 20 жил. Нүтэнд ер нь таны хийж байгаа хад л professional тийм банк гэж юм. Ер нь тэгээд анх сурахтаа герман сурсан юм уу? Германд нэг Япон тагаач сурч. Сайн Япон, Америк Япон. Дажгүй Япон. Гэхдээ бүр супер нь биш байсан. Супер нь бол Нью-Йоркт байсан. А та нэр Нью-Йорк руу явсан гэсэн чинь тий. Тэр бол нэг туршлага судлах гэж тэгсэн. Нью-Йоркт явсан. Бас нэг жоохон өөр өнцгөөс нарыг. Урд нь гэдэг дишид бас очиж байсан шүү дээ. 2007 он. Америкт хэр үүсэн? Би ч юм сайн. Дандаа 6-6 сурал. Оо, ер нь хийхээ алдахгүй тул. Аа, зүг зүг зүг. Тэгээд дандаа туршлага судалж байгаа болохоор тий. Тэгээд ер нь Нью-Йоркоос юм сайн сурсан. Сурсан. Тэгээд бас Нью-Йоркийн юм үзээд байхад тийм жижигхэн газар амар лаг лаг суши идэв шүү. Биш энэ Германд одоо тань шиг юу хийж байгаа монголч байгаа юм. Берлинд Берлинд одоо байхгүй байх та. Шведд бол их байх шүү дээ. Тий, сонссон. Шведд бол их байх юм билээ. Завгүй болохоор очиж тамчихгүй байна. Тэгж чад нэг яриа хийчихэд байна шүү дээ. Ер нь монголчуудыг ажилтаа авдаг уу? Голцоо шүү дээ. 100 юу тий. Ер нь монгол хүн гэдэг нэр нь өсвөл монголчууд ажилтаа сайн байдаг уу? Нэгт бол энд байгаа оюутнуудаа их дэмжиг хүчтэй. Монголчуудаа мэдээж. Хоёрт болохоор манай монголчууд ч юм зэрэг толготой ер нь айгүй хордон юмас сурдаг тийм ачаал даах чадвартай залуучуудтай тийм миний ажиллаж байсан. Би урд нь Японд үндэ ажиллаж үзлээ. Таиланд тоочтой байсан тийм. Тэгэл Японд зөөгч юм битэтэй байсан. Ер нь ажил хийх гэдэг манай монголчууд хязээч гүйцдэг байхгүй. Тэр нэг хараад байхад нь Европод их жоо удаан юм тийм. Удаан шүү дээ. Тийм шүү дээ. Ортой гэж байгаа юм. Тэгэл хэлийг нь мэдэх болохоор л энэ чимэр үү гэж. Тэгэхгүй бол нэг хурдлаач хэлчих юм санагдаад их ерөөсөн. Тэгээ хавны гол нь ийм байдаг байхгүй юу? Монголчуудтай ажиллахлаар ингээд одоо тэр гадаад түнд идэв ширээ газ очоор юм ашлаар ингээд хамаагүй гадаад түнтэй бол яг герман нар ч юм уу эсвэл англиар ярина шүү дээ тийм. Тэгэхээр монголчууд бол бас нэг тийм ноц ярэг өгдөн шүү дээ. Наадах тэр анхаараараа бодвол ингээд хэрэг тийм. А тийм биш тийм ээ. Энд чи амар давуу тал واخгүй. Тэгэхэр чи нөгөө монгол хэл мэдхгүй, нөгөө бид юу яриад байгаа мэдхгүй. Тэгээ ингээд тийм нууц яриа яг тийм биш нэрэ. Тэр аюу чухал. Тэр чухал болох юм тий. Тийм нэг одоо тэгэл англиар, германаар хэлэхэд нөгөө чинь ойлгох тий. Ойлгох тий. Одууд. Энэ одууд модууд орж ирж байна. Орж ирж байгаа сэрж ирж байна. Тий. Чин хин билээ нэг орж ирсэн гэдэг нь. Кристис юу ор тоо. Тэр нь зургийг нь авсан шүү тий. Тий.
Тэрнээс өөр бас орж ирсэн. Тэгээд амжихгүй биш тэрээс. Тэр мэд орж ирсэн. А энийг харж ирсэн. Энэ хин бэлээ гэл тэгээл орчихсон шүү дээ. За замрахтай юм. Намаг сонсож үсснийг ч мэднэ. Чинтач цуу харах тог гэж чанартай юм мэднэ. Гадаа гисний хүтэн байсан чамаагүй чи. Гараа дээр ганган урц зомцоод үүр сайдал бүжи. Чинтай байхад надад 24 цаг багтаан. Билгээдэл цуг бай, цэцэгээсээ цухтаа. Цух цух нэрээн дээр биш биеэрээ гангардаа. Касан зүрсэн охин болон хараал хилээд өнгөрсөн. Стори чин ямарч фильтргүй. Гоё хамартай төрсөн чи тэртээ дэргүй. За Европ төр манд маш амжилттай болж өндөрлөө. Тэгээд дөрөв отоор явлаа. Дөрөв усаар явлаа. Тэгээд одоо хамгийн сүүлд амраахыхаа Юкосуна эстранд ирнэгээд монголчуудаа өөрийн спешиал супыг хийж өгч дээ. Тэгээд юугаараа спешиал гэвэл монгол хүмүүсийн араа нөө гидс гэдэг нь шүү дээ, тэ? Таван цоллын юм юмтай юм багтай. Өөрөө нэг хоолбуудын гэдэг хэлбэрээр эмоцийнхыг хийж өгч гэсэн. Яг тиймэрхүү амттай. Тэгээд яг хав жоохон сифуд илүү тэ. Тим суп хийж гинэ. Тэгээд өөрийнхөө зүгээс идэвсэ бэлдээд ирсэн монголчуудаа тэгээд гоё шүлөр халуун шүлөр ядаргааг ажлын ядаргааг нь талих гэж байна. За тэгээд эхлэх үү. Амрахыхаа газар бүр олоолаа хийх шүү. Энэ тавхыг маш баярлаа. Ээ.